Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Сайн байцгаана өрхөн хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан реклам зар сурталчилгаанаас тайлбарлан хүргэх гэж байна. Одоо та бүхэнд эмчилгээний зориулттай гоо сайхны хар савнг танилцуулъя. Сүнсэн тэнгисийн шавраар хийсэн эмчилгээний гоо сайхны хар савн нь эдээ дөрвсэл, хар цагаан батга, биеийн харлсан хэсгүүдийг цайруулах, арсны нүх сүв багасгах, бүх төрлийн арсны эмгэгүүдгийг 100% эмчилнэ. Сүнсэн тэнгисийн эрдэс бодисоор баяжмал ус шавар, сүнсэн тэнгисийн эрдэс бодисоор баяжмал ус хар шавар нь бүх төрлийн арсны өвчин харшлын гаралтай эмгэг, үс унах, хагтах, биеийн эсэргүүцэл, дархлаа нэмэгдүүлэх онцгой ач холбогдолтой. Хар савн худалдаж авсан тохиолдолд давстай сүүн гуйжуулагч бэлэглэл нь хүргэлт үнэгүй. Холбоо арих утас 88 82 17 58 89 24 68. Одоо үзэгч та бүхэндээ эрчүүдийн эрүүл мэндийн бүтээгдэхүүнээс танилцуулъя. Unicity-гийн эрчүүдийн эрүүл мэндийн бүтээгдэхүүн болох Renew нь өргөдөл бэлгийн суларлыг эмчилнэ. Түрүү булчирхаан өвчлөлөөс урьдчилан сэргийлнэ. Гол үйлчлэл нь биеийн дархлаа, тамир тэнхээ, бэлгийн чалах нэмэгдүүлэхээс гадна сексээс авах таашаалыг нэмэгдүүлнэ. Нэг хайрцагт 210 ширхэг байна. Үнэ нь 200 мянган төгрөг. Простит SIG эдгээр хоёр бэлтгэлийг түрүү булчирхаан томрол шохоожилт, өрөвслийн эсрэг ангаах зорилгоор хэрэглэнэ. Бага харцагны цусны эргэлтийг нэмэгдүүлж чадварыг сайжруулна. Хүр хорхоодоо дээр агуулсан учраас хөгшрөлтийн эсрэг ядаргааг тайлна, эрч хүчийг сэлбэнэ. Түрүү булчирхаан онцлогоо 15 мянган төгрөг, тус бэлтгэл нь 100% байгалийн гаралтай бэлтгэл юм. Эрүүл мэндийн зөвлөхийн утас 99 91 54 96 55 64 65. Одоо үзэгч та бүхэндээ Most Mining компани ажлын байрын зарыг танилцуулъя. Most Mining компани нь дараах ажлын байранд урьж байна. Үүнд дампинг оператор, экскаваторын оператор, ковшинг оператор, самсволын жолооч, автомеханик засварчин, автын цахилгаанчин, уурхаан диспетчер, түлшний нярав, С ангилалтай байх, түлшний нярав С ангилалтай байх, нягтлан бодогч, орон нутагт болон хотод ажиллах, ахлах тогооч, гал тогооны бэлтгэгч, угаагч, кемпинг үйлчлэгч, хувцас угаалгын ажилтан, ус болон түлшний машины жолооч, уурхаан эмч, уурхаан галч, дизелчин, галч тус тус ажил шалгаруулж авна. Хаяг хаан уул дүүрэг 15 дугаар хороо, Махатма Гандигийн гудамж, Galaxy Tower 6 давхар 9 тоо. Утас 75 77 99 77 94 тэгтэг 26 68 94 тэгтэг 26 64 94 тэгтэг 26 63. Үзэгч та бүхэндээ зар мэдээ сонин шинэ дугаарт гарсан орон сууцудаас танилцуулъя. 100% ашиглалтанд орсон дулаахан байр хотхон. 3 4 дугаар хорооллын эцэс 100% ашиглалтанд орсон дулаахан саруулхан байранд 2 өрөө 7 төрлийн сонголттой байрыг танд санал болгож байна. Компани 8% зээлд хамрагдах боломжтой. 8% уян хатан зээлд хамрагдуулна. Мөн танд компани хүүгүү зээлийг санал болгож байна. Орон сууц захиалтан захиалагч нартай зориулан гал тогооны тавилга, урьдчилгаа төлбөрийн хөнгөлөлт, мөн дулаан гараж 10% хөнгөлөлтөй зэрэг олон бэлгийг танд санал болгож байна. Улсын комисс хүлээн авсан 2 дугаар ээлжийн байранда захиалга авч эхэллээ. Хаяг Баянгол дүүрэг 9 дугаар хороо 3 дугаар хорооллын эцэс Сотын байрны хажууд 45 дугаар байр. Утас 95 тэг 2 88 88 80 32 88 88 83 тэг 2 88 88 90 32 88 88. Одоо та бүхэн 4 дугаар ээлжийн захиалга авч эхэлсэн эхний 20 захиалагчтай тавилгын бэлэгтэй байгаа Дэлгэр хотхныг танилцуулъя. Дэлгэр хотхон барилгын салбар тэргүүлэгч UP компани хөрөнгө оруулалтаагаар чанарын өндөр түвшинд баригдаж байгаа бөгөөд дэд бүтц хамгийн сайтай та бидний мэдих гурвалжингын гүүрний урд талд дунд голын эрх цүндэрлээ. Тус орон сууц нь нэгдсэн хотгоны төлөвлөлттэй ногоон байгууламж, тоглоомын талбай бүхий иж бүрэн зохицолбор хотхон Хүүхдийн цэцэрлэг автомашины ил болон орц руу шууд орох төлөвлөлттэй дулаан зогсоолтой. Дулаан цэвэр усны үндсэн магистрал шугамд холбогдсон нэгдүгээр хэрэглэгч, цахилгааны үндсэн болон нөөцлөсөн хоёр их үйлсвэртэй тул цахилгааны хязгаарлалтанд өртөхгүй. Гал төмрийн аюулаас сэргийлсэн гадна дотн гал унтраах иж бүрэн систем, автомашины автомат гал унтраах суйрлуулсан урьдчилгаа төлбөрөөс хамаарч 1 м квадратын үнэ нь 1 сая 700 мянган төгрөг, 1 сая 880 мянган төгрөг байна. Та бүхэн маань өөрсдийн 5 дахь хэрэгцээндээ тохируулан 46.15 м квадрат, 52.15 м квадрат, 50.47 м квадрат, 62.76 м квадрат, 30.64 м квадратаас сонголттой гэрээ. Хаяг хаан уул дүүрэг 3 дугаар хороо буудлага спорт төвийн баруун талд дэлгэрэх хотхон. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 94 10 67 77 86 10 67 77 90 13 67 77. Одоо үзэгч та бүхэндээ урьдчилгаа 15% төлөөд сарын 1.3-аас 1.4% хүүтэй 10 жилийн хугацаатаагаар худалдан авах боломжтой хашаа байшин болон ажлын байрыг танилцуулъя. Баян зөөрөг Сүхбаатар Сонгон архан Чингэлтэй дүүргүүдэд байрлалтай хашаа байшин мөн үйлчилгээ ажлын байр зогсоол гаражийг урьдчилгаа 15% төлөөд сарын хүү 1.3-аас 1.4% хүүтэй 10 жилийн хугацаатаагаар худалдан авах боломжтой боллоо. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл зар мэдээ сонины шинэ дугаарыг худалдан авч үзэх боломжтой. Мөн холбоо арих утас 99 тэгтэг 93 72 85 55 16 88. Одоо та бүхэнд хүүгүү зээлээр байртай болох боломжтой байгаа орон сууцыг танилцуулъя. Нисхийн буян тухай спорт хөтөлбөрийн яг баруун талд автобусны буудалтайгаа маш ойр байрлалтай 48 айлын 8 давхар бие даасан хашаатай харуул хамгаалалттай шинэ байр ашиглалтанд орлоо. Уг барилгыг анх 1999 оноос хойш тасралтгүй барилга барьж байгаа 3 4 дугаар хорооллын 3 бэлэг их дэлгүүр, JB центр гэх зэргийн 50 гаруй худалдааны төвүүд болон орон сууцуудыг барьж ашиглалтанд өгсөн нүсэр их туршлагатай 3 бэлэг компани барьж гүйцэтгэсэн бөгөөд энэхүү 48 айлын орон сууц нь хэвийн хэмжээнээс 2 дахин том лифттэй, хан тааз зузаантай, бүх байр нь гал тогоон тустай, айл болгон галын болон хулгаан тохиолдолтой гэх мэтийн олон давуу талуудтай. Худалдан авах нөхцөл бүх хэлбэрээр байж болох боловч улсаас 8% зээл зогссон байгаатай холбогдуулан манайх банкар огт дамжихгүй компани хувь лизинг олгож байна. Үүнд хамрагдахад олон бичиг цаас бүрдүүлэхгүй, нийгмийн даатгал төлсөн төлөөгүй хамаагүй давхар зээл өндөр нас гэх мэтийн банкны тавьдаг шаардлагууд тавигдахгүй. Гол нь урьдчилгаа нэг өрөө байранд 30 сая, хоёр өрөө байранд 35 саяа төлөөд үлдснийг нь 3.5 жилд хүүгүй хувааж өөрийн төлбөрийн боломжид тааруулан график гарган тэрнийхээ дагуу төлөөд явах боломжтой. Манай хамгийн бага метр квадраттай буюу 36 метр квадраттай нэг өрөө сарын 900 мянган төгрөгийн төлөлтөө болж байгаа ба хамгийн том метр квадраттай буюу 60 метр квадраттай хоёр өрөө сарын 1 сая 900 мянган төгрөгийн төлөлтөө болж байгаа юм. 1 метр квадратын үнэ нь 1 сая 950 мянган төгрөг гэж байна. Цөөн тооны хүмүүст хөнгөлөлт үзүүлэх боломжтой байгаа. Холбоо арих утас 99 76 65 84 99 23 51 66. CNP насосны үйлдвэр нь 20 гаруй жилийн түүхтэй бүгд найрамдах хятад CNP насосны үйлдвэр нь 20 гаруй жилийн түүхтэй бүгд найрамдах хятад ард улсын номер 1 үйлдвэр юм. Зэвэрдэггүй гам насосны үйлдвэрлэлээр мэргэсэн тус үйлдвэр нь насосыг Европ технологиор үйлдвэрлэдэг. Үйлдвэрийн уул уурхаан усан сан хангамж, барилгын халаалт, даралт өргөх, гүний усны, хүнсний болон эмийн үйлдвэрлэл, уурын зуухны, галын усан хангамж гэх мэт олон чиглэлээр насос үйлдвэрлэж байна. Одоо үзэгч та бүхэнд хаягийг дуулгая. Баянгол дүүрэг биег худалдааны төвийн 80 дугаар лангуу. Дэлгэрэнгүй мэдээлэл авах холбоо арих утас 88 5 80 23 96 66 86 69. Үзэгч та бүхэндээ New Garden хотхныг танилцуулъя. 76.4 м квадратаас 244.86 м квадрат хүртэлх 3-7 өрөө байрны сонголттой. New Garden хотх нь Улаанбаатар хотын хамгийн цэвэр агаартай бүс, Богд хаан уулын бэл, Хатан туулын хөвөө, Хүннү моолын урд баригдаж байна. Нийт эзэмшил 3 га газрынхаа ойролцоогоор 80% нь төрөл бүрийн мод, бут, сөөг, зүлэг бүхий ногоон байгууламж, усан ориглоор амрах талбай, орсон суугчдын цэцэрлэгт хүрээлэн, дугуйн зам, гүйлтийн зам, сагсан бөмбөгийн талбай, байгалийн чулуун замтай байхаар төлөвлөсөн. Бүрэн тутамл хийцтэй айл бүр саруулхан цонхтой, өдрийн турш байгалийн гэрэл тусгаар төлөвлөсөн. Барилга хоорондын зайд автомашингүй ногоон байгууламж, хүүхдийн тоглоомын талбай, амралт чөлөө цагаа өнгөрүүлэх талбай байрлагдвал таны хүүхдийн аюулгүй байдлыг бүрэн хангана. Нэгдүгээр ээлж 8 блокоос бүрдэх ба нийт 175 айлын орон сууцны цогцлбор хотхон айл бүрт хүрэлцгүйц автомашины дулаан зогсоол болон ил зогсоолыг шийдэж өгсөн. Барилга бүрийн дээврийн давхар террасын гоёмсог тогтчлт бүхий гарден, фитнес, уулзалтын өрөө зэрэг шийдэж өгөх тул та амарч тухлангаа байгалийн сайхныг толдох боломжтой. Хаяг хаан уул дүүрэг Хүннү моолын урд талд утас 91 тэг 9 98 98 88 18 тэг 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 8. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.